Одоо энэ уулуур хаан үтээгдэхүүнийг биржээр дамжуулж борлуулаагүй та холбоотой энэ хулгай гарч ирж байгаа шүү дээ. Яагад гэвэл тэр төрөөмчд компани одоо тэр нүүрснийхэн гэдэг ч юм уу хятадтай очиж өөрсдөө үнэ тохирдог. Тэрийг улсын нууцад оруулцдаг. А бирж төр бол нээлттэй тунгалаг харагдаж. За нэг тоон нүүрс одоо англилаас шалтгаалаа тийм байгаа юм байна уу? Бүх юм тодорхой шүү дээ. Хулгай их гэл байгаа хүмүүс үгүй биржээр дамжуулах нь буруу. Наад энэ Монголын хөрөнгө бирж чинь дампуу ажиллаа хийхгүй байгаа бэлэнс хэрүүн бид нар ингэж шалтгуудаар тооцож байгаа шүү дээ. Одоо энэ уул уурхай хулгайтай холбоотой үндсэндээ улсын хур засгийн газар хүртэл тарж Монголыг төргүй болох энэ чиглэл рүү явж байгаа шүү дээ энэ хулгайчууд. Тийм учраас энэ уул уурхай бүтээгдэхүүнийг одоо ажиллаж бэлэн ажиллаж байгаа энэ Монголын хөрөнгө бирж дээр төвшлээд явах нь зөв гэж би бодож байгаа. Сангийн амныхан маань би энэ хөрөнгө биржийн төвчийн сангийн амдар байдаг гэж ойлгож байгаа. Сангийн амныхан маань энэ уул уурхай биржийг хөдөөж хүм биржийг энэ Монголын хөрөнгө биржлүү төвлөрүүлэх ажил би одоо сая санал гаргачихлаа. Санал боловсруулад энэ дээр айгүй идэвхтэй оролцмоор байна. Ерөөсөө ингээд улсын хурлын гишүүд нь сайд нар нь одоо юм санаачлаад хуйлаа боловсруулад гаргаад байдаг. Яг дунд шатны албан тушаалтнуудаар очиод үлдчихдэг шүү. За тэгэл нэгдгээс тав дахь өдөр ажиллаа хийдэг бах. За хагас утсан сайд гэр оронтойгоо байдаг бах. За нэгдгээс тав дахь өдөр хийж байгаа ажил энэ чинь их л олон ажил дарагддаг юм уу яадаг бидний ярьсан хэлсэн санаачсан юм ерөөсөө л төрийн дунд албан тушаалтан дээр очиод гацдаг шүү. Манай сангийн яамныхан маань энэ дээр тийм ээ улс орон дүүсэж байгаа нөхцөл байдлаа холбоод жоохон идэвхтэйхэн хамтраад ажиллаад өгөрөө. Энийг захиа тий.